Хүчтэй барилдааны 2-ын даваанд улсын 5 авраг, улсын 7 арслан, улсын 5 гард баруун зүүнтлийг магнаалж босож барилдаж байна. За хоёр жавхлангаа Төвөмгийн заамар сум яриа сумын за мөнгсөн сартаа налтаарс харагдаж байна. Улсын гар жаргасан Харанга аймгийн Тариат сум яриа сумын загамж мөнгөрдөндөө таарсан. За Сэлэнг аймгийн цагаан нур сум яриа улсын арслан орхон баяр Харанга аймгийн Харгал сум яриа сумын занцгуутай отхон цоожоор 2 давлаа. За Хойдэр сумын яриат Монгол улсын хүчтэй шир улсын жаргал сайхан Аранга аймгийн яриат сумын зам мөнх эрднэр 2 давлаа. Увс аймгийн Улаангом сумын яриат Увснуур үхийн дэвжээний бүх Монгол улсын гард Үлдээ тогтхын Баторших гард Говьт аймгийн яриат сумын зам Саруул эрдмээр 2 давж байна. Сумын зам отхон цоожтой бас ерөн барилдаан эвгүй ээж магадгүй гэж байхад орхон баяр арслан маань баруун талаа ганцхан дунгуулж татаад мэхээг үцээлээ. Улсын гар жаргал Улсын арслан орхон баяр бүхэн барилдааны 3-ын даван Сэлэнг аймгийн Баян гол сумын богсаа санжигны өрсөн сайлж дунгуулж доктораад мэхээг үцээлээ. Улсын арслан орхон баяр аймгийн нэчим Батчиргалаар 3 давлаа. Улсын зан лав гэрэл бүхэн барилдааны 4-ын даван Баян аймгийн өрсөн Балжин ямтай үжүүзэн барилдаж ба. Орхон баяр арслан аймгийн зан дордсон бо 2-ын барилдаан барьсан дүрээгүү явна. За усыг зүүн талдаа сугатаа давлаад аймгийн зан дордсон бо. За ер нь бол их сайхан зоригтой байгаа, ирэмгий байгаа. Урам зоригтой байгаа бохтой Аранга аймгийнхан баяр наадам дөрүүлээд аймгийн арсан цол үрдсэн өчигдөр 3-ын даван зэргийн ирсэн сэрн ямыг таарч тавсан. Нэгэн тодоо өөрөөсөө бас даваа үнтэй таарсан өнөөдөр бол зоригтой шийдэмгий яваад барилдчихъя гэсэн бодолтой байж магадгүй харагдана. Орхон баяр арслангийн баяр сайхан бол одоо Аранга аймгийн нарийн тэл самын одоо уугуул хүн ээж нь бол одоо Хөвсгөл аймгийн тосон цэнгэлсэн яриад ийм сууд байдаг. Орхон баяр арслан бол өөрөө Сэлэнг аймагт одоо төрж өссөн ийм бохоо. За бохонд эдэлдэг Монголын ард түмэн одоо бас аврал солон төрчихээсэй л гэж одоо харж хүсч хүлээж байдаг. Улсын зам Батулцгийн барилдаа өргөж сэрүүн баруун гартлаараа давуу бариад авсандаа Сэргийн зан гончигсрын улсын арсан Бямбатхан нарын барилдаан баруун талд нь хонготоо туулсан. Заавар алсын шударганд арай төрж амжсангуудаа сая хонгодож өгөөд. Улсын арсан орхон баяр аймгийн зан дордсон боо нарын барилдаан өргөж сэр явна. Аймгийн зан дордсон боогийн аав нь одоо 1997 оны үндэсний бүхэн 17-оос 18 насны ангилал төрүүлж байсан аймгийн арсан оргил сайхан гэж өгөх байдаг. Хэмнэтгийн оргил сайхан. Хэмнэтгийн Дархан Баатар гэдэг одоо аав нь авгахнаас одоо нутгорондоо барилддаг аймгийн цолтой улсууд. Аранга аймгийн хашаатсан яриад Харанга аймгийн хотонсон яриад аймгийн орсон шар удирж улсын зам хөрөв сайхнаар гарын талдаад хөлийн аваад төлчж байна. За зүүн талд Монгол одогчон дэржээ суулгачихлаа. Монгол улсын арсан баяр сайхны орхон баяр аймгийн зан дордсон буугаар 4 давлаа. За санжигны өрсөн сүүн талд нь хонгодоод цацаж гаргаж ирэлгүй тэр хүн тэнд нарагшаа тэрлээ суулгачихж байна. Дархаа авраг Батсуур улсын ард Баторших нар хоорондоо нийтдээ албан ёсны бүртгэлтэй барилдаанд 11 удаа барилдаж 8-3 гэсэн харьцаатай байдаг юм байна. Сэлэнг аймгийн цагаан нур сумын яриат 5 хам бүхийн дэвжээ алдармын тамир спортороо Апу компани, Натар трейд компаниудын бүх Монгол улсын арслан баяр сайхны орхон баяр зүүн талд нь сууж хонгодоод улсын арцах Бат эрдэнэр 5 давж ээлжиж шивгөө нэмлээ. 2019 онд улсын начин цолд хүртснээс хойш инхүү улсынхаа их баяр наадам тасралтгүй шивгүрч байна. Бас л гайхалтай л үзүүлэлттэй. Үеийнхнасаа бас төрүүлж барилдаан сурсан, барилдааныхаа хийзээ алдааг багасгаад өндөр цолон төрсний бас хэргийг гаргаж ээлжиж шивгөө нэмж байна. Орхон баяр арслан бас их дээшээ харж хүлээж байгаа нутгийн зан олон нийт бүх сонирхогчид олон байгаах. Нөгөө Physical Asia шоуных нь бас цуг оролцож байсан хамтран оролцогчид нь бас энэхүү баяр наадмыг ирж үзэж байгаа юм байлээ. Тийм бас нээлтэн дээр харагдаж байсан тий. Монгол бүхий спортоор За улсын зан дөрчөндөө өдөр болго аймгийн хорцоос төр мөн 2 юм барилдаан барьсан. За шугаа явсан. Улсын зан дөрсөн баяр сайхны орхон баяр аймгийн ирсэн хангай наран баяраар 6 давлаа. Ингээд нутаг руу хараад зэнжигний өрснөөс дунгуйлд татаад хийтэйхэн газар дуусан байна. Улсын гэрслэн баяр сайхны орхон баяр аймгийн гэрслэн хангай наран баяраа 6 давлаа. Улсын баяр хатанд
7 жил дараалан жигүрчгээд байгаа Монгол улсын Арсланбаяр сайхны Орхонбаяр. За 7-8. За Синжигний өснөөс Дунгуйлд татаа дутуудлаа. Орхонбаяр Арслан Төвшин төгс начин хоёрын барилдаан бас хараахан золгоор очиж чөөг байгаа юм байна. За Батмагны Арслан Бат хөлзөө хэржил симбэлзэл их хурдан 7-7 явуулчлаа та. Тэглээ. За дахимдах гар бэрцэллээ. За 65-35% тооцоололтой. Гэхдээ Төвшин төгс начин бол энэ жилийн улсын баяр наадад бол мундаг бэлтгэлтэй орж ирж шүү, тийм ээ? Орж ирж байна. Орхонбаяр Арслантай бол тун сайн барилдааныг хийж штэ. Хүрээ цамдаан шиг наадмаар үзүүлэлттэй л ер нь бэлтгэл сайтай байгаа Харуулсан тийм ээ? Тий. Анар зантай үлдэж үзүүлсэн. За Орхонбаяр Арслан энэ өдөр 100 барилдаа хийснээс 88-д давж 12 болсон. 88%-тай. Өөс мундаг өндөр шүү тий. За Заансрын барилдаанд бол 2-ын давнд өвтөн ширээдсэн. Ерөнхийлөгчийн цомын төлөв барилдаанд дөрүүлсэн. Энэ өдрөл 3 төрүүлж 3 зүрэлсэн. За Төвшин төгс начингийн толгой зүүн талаараа дөрвөлдөн золголоо. Ирүүхийн барилдаа. Хотхаанаас хөмрөө хийн давхар ачин энэ мэхэндээ бас дадамгай начинда Төвшин төгсөө үед. За Орхонбаяр Арслангаас бол шахад татна, дүүгүрдэн, эндээс хашч мордондоо. За даагуун орчлоо шүү. За хариулт гэрээ шүү. Зүүн дашаа тавьчаад байна. Гайгүй. Маш эвгүй болгож. Хашч мордоо нэрдэг юм болоо да. Ардэр өмөрсөн тэр. Одоо За тэгэхээр хөмрөө дэр нь ондгүй хүн шүү дээ Орхонбаяр Арслан бол. За гол дөрөв төөсөн. Яг урдаас ихтэй ирсэн. Хөмөрсөн тэгээд. Шот сайтай байсан. Нэг хөмөрж үзээ тэгээ болсонгүй. заригтай хөөж байгаа шүү. Тий. Хөл мэгтэй хүнийг бол маш заригтай хөөж. Маш зэрэгтэй хөөж тий. За ажил дээр хөлөө босоод ирсэн. Сугадаад маш гисэн болоодаа. Тэр бол төрүүлээ дөрвөлцсөн шүү. Сугадаад маш их хатан цаашаа зулраагаар авчих шиг болоо. Одоо ашиглаж байна. За Төвшин төгс бол яхаа нэг таад үзье гэсэн бодлоо. Гарцааг бол доор тохиолчих шиг байсан доо. Тоолохдоо бүр дэше хаач. Тий. Оо тэр. Хол зайтай байсан. Унахтаа хүртэл дээр нь эргээд өмж штэ тий. Орхонбаяр Арслан гээд Бас цэвэр хэй. тий. За Сэлэнгийн цагаан нурсан Мариад алдар спорт руу Атар трейд хотел компани Монгол улсын Арсланбаяр сайхны Орхонбаяр улсын чинь Төвшин төгсөөр 7 довлаа. За төв цэнгэл төхөөрөлд одоо хэр олон дэмжигчтэй вэ гэдгийг бас харуулж штэ тийм ээ. Дэлхийд олон байна. Дэлхийд олон байна тийм үү. Байна. За тэгтээ Батмагнай бол бас Доошоо зочдох юм шүү. тий. За 62-38 гэж бас харьцангуй тооцоолол гарч иж байна тийм ээ. Батмагнагийн давах магадлал 62%-тай гэж гарч ирж байна. За ер нь бол өдийг хүрлийг манай тооцоолол. За сүйдэж явцсан. Орхонбаярын зүүн цогдоо баримт сүйдээ гэж ажиглаж бодлоо. Айн давгаа 2 минут 30 юу дээ 5 минут 5 минутын хоёр сүйдээ байлаа. 5 минутанд авчлаа. Хөсөө гаргахгүйгээр ингээд 8 авчлаа шүү дээ. Энэ бэлтгэл сургалт ямар мундаг, ямар дээд формд байна. Сондэж явч одоо Шууд сугдаад ааха. шууд сугдаад тэрийгээс өгөөд хөөгөл тэгээ суулаа. Нөгөөх нь дахимт нэр гэж бодсон байна. Сондож яв. Ардуур гიშгээ тэр Мондог зүү хөл тэр урд нь мундаг хөдөлж ямар ч одоо энэ дээр хариу мэх байхгүйгээр цэвэр унж байгаа тийм ээ. тийм байна. За энэ хүү Сэлэнгийн аймгийн цагаан нурсан Мариад алдар спорт рапо хөвцөд компани Атар трейд компани бүх Монгол улсын Арсланбаяр сайхны Орхонбаяр 8 давлаа. Сундаж явч өнөөдөр нь Их он Орхонбаярын хувьд ер нь бол их он жил баяр төлөлөө. наадад сайхан шүүгэн дөр төллөө тий. Өнөөдрийн Сундаж явд тогтоохгүй одохгүй чимшиг л баг харагдаад байсан. Тэгээд
Орхон Баярт бол юм болохгүй юм даа шүү дээ тийм ээ. Эхний барьсан дээр. 18 насыг бас одоо бие насанд хүрэхэд бол за энэ бол яг барилдааны яг харагдаж шээ тий. Золгоонд одоо хүрэх юм бол Орхон Баяр илүү байна гэсэн тийм одоо тооцоол гарсан байна. Сэрүүнээс бол хин жоохон лав гэрэл зааны үе жоохон илүү байна л гэсэн тийм тооцоол гарсан байх шүү. Барилдаа удаашрах тусмаа Орхон Баярт илүү даваа талтай гэдэг тооцооллыг бол одоо гаргаж байгаа юм байна. За яг эндээс харахад бол давхар шуудагны вертаас Орхон Баяр бол 67%-тай, бусад хуульдаа 48-50, 90-50% гэсэн тооцоол гарсан байна. За давах юм бол одоо Арслан цолыг хүрдэндээ. Лав гэрэл тий. Одоо гарч ерөнхий тооцоол 55-45 тун ойрхон. За энэ удирдлагын барилдаанд бас таарч өрөлдсөн болов бас энийг бас манай найр үлгэж харуулах их зүгээр байна. Одоо 25-26-ны удирдал. За энд харуулж байна. Арслан цолны хүндэтгэлийн барилдаа сая 5 сар таарч өрөлдөд Орхон Баяр давсан юм байна. 26-ны 3 сард зэвсэг түвшний яа зөрүүлсэн барилдаанд 7-гийн давнд буюу үзүүр түрүүнд таарч өрөлдөд лав гэрэл давсан. За энэ удирдал дээр нэг юм байна. Тийм ээ. Монголын наадмыг үзэх гэж гадаад маш олон хүмүүс ирэхдээ физикал эшигийн одоо Орхон Баярын фэнүүд маш олон ирсэн байна гэж байгаа. Оролцогч нар нь бөөндөө ирсэн байлээ шүү дээ. За хотгосон. Баруун утгаа. За шууд гэнэцэр халаа тавьсан шүү. За жигээд. Тэгэхээр одоо яг ийм энэ тэнцүү хоёр бүхийн барилдаанд хин доогуур нь ирүүгээ яаж хийх вэ гэдэг нь маш чухал болчихсон. Эгэмлүү тийм ээ. Эгэмрүү толгоогоо хийх. Яаж одоо хийх вэ? Тухаараа мөргөхөө байран дээр халах уу, тойрч халах уу гэд. За доошо яг зэрэг суусан дээр ирүүгээрээ. Эхлээд ямар тач ирүү орох нь бол их чухал болчиход байгаа юм. Тэгээд одоо энэ нуруугаараа одоо хүзүүгээрээ толгоогоороо дараад эсвэл шууд зүгээр тухаа доош нь хийгээ шууд байран дээр нь алж болно. Үндсний бөгөөд эсвэл одоо энэ гарныхаа тусламж. Яг одоо ингээ байрлал булаацалсан тэмцэл болж байна. За залгааны өрсөн хөөгд өссөн шүү. Хавирч хэвдэ голдоо төрөөд хөөсөө явцсан шүү гүцээд. За Монгол улс ямар яа. Өнөөдөр хоёр бүхэн ингэ даа шүү. Тэгдэ. Төвшин яг ингэж хайсан. Хөөсөн шүү дээ. Яа. За ингэж 9 том гарсан цолоо батлаа 1024 бүхийн барилдаанд. Авах юм бол 80 авраг цол үрдэх гэдэг. Нэгтээ хийгээд хоёртоо хийгээд. За стан зодгооны барьснаас үнэхээр амар мөрөгдөө шүү те. За 98 оны баржилтад мундаг халж тавьсан хамгийн гол халж тавьлаа те. Ихмээр гаргаж авсан. Ихмээр гаргаж тавьлаа. За инхүү Сэлэнгэ аймгийн цагаан нуурсан бариад Алдар спортроо хөөцөд компани бүх Монгол улсын Орхон Баяр сайхны Орхон Баяр улсын зам 5 гэрлээр 9 тавлаа. За одоо ингээд Арслан цолоо баталж байна гэсэн үг шүү дээ тийм ээ. Урд өмнө нь бас 8 давд үзүүлсэн улсын баяр над 3 удаагаа үзүүр төрний төлөө ердөө 4 жилийн хугацаанд шүү дээ. 3 удаа үзүүр төрөнд гарч ирлээ. Ихлээр яаж тавьсан бэ гэдэг маш чухал шүү. Мондог хөөж. Тий. Ер нь шуудгаа татаад мөрөөрөө дээгүүрээ хөөгөөгүй ч. 5 гэрэл зооны нэг алдаа болоод яг нэг жоохон талдаж тогтоогүй шууд ухарч гүйсэнд байгаа юм болоо да. Та ер нь талаар. Тий, өрөөлдөө зогсоох. Өрөөлдөө тогтоосон болоод уг нь зүүн тал руу эсвэл баруун тал руугаа аль нэг тал руугаа өрөөлдөж байна. Батүлзыг ингэж төлөвлөж чадах уу? Батүлзыг өөрийгөө тойруулаад мушгаад байдаг. Тий. Ухрахгүй. Гэхдээ Орхон Баяр чинь Батүлзыг олон удаа сугдаад мордоод хайцсан. Тий. Хааш нунгаад. Гордаараа илүүрхэн сэнжигнээс таллан янз бүрийн байдлаар. Насаараа залуух. Насаараа залуух. За ингээд энэ цагаан сарын барилдаанд бүр амалж яваад хайжсэн санагдаад байна шүү. Зүүн хавирсан зөрүүлээд мушигтэн дээр зодогны 10 дээрээс барьцуулж яваад гараараа туулаад урдаараа хөндрч татаад зөрүүлж урдаад татчихараа. Тэгээд жирээд толгоон дээр шилэн дээр нь дараад давсан юм байна. За энэ удирдал дээр нь таарч өрөлдсөн юм болоо Арслан цаа хоёрын барилдаа. Энэ удирдлын барилдаануудад Батүлзий за 63-37 гэж байна тийм ээ. За түрүүн тооцоолоор бас Батүлзий илүү байсан шүү дээ тийм. Батүлзий бас илүү байсан шүү дээ Батүлзий гэж тэгээд. Тийм тэгээд Батүлзий ихтэй давсан. За ер нь Сэрүү барьцаанаас
золгоор руу хөрөхөд ер нь бүх талаараа ер нь илүүл гэсэн тийм үр дүнд ер нь харуулдаг байна шүү дээ, тийм ээ. Тийм байна. Сэрүү барилдаанаас сэнжигнээс ер нь аль ч талын барилдаанд ер нь илүү болсон гэдгийг л одоо харуулдаг байна. Судалгаа Магадлалын хувьд тийм ээ. 10 удаа таарч хөрлөхөд 7-д нь орхон баяр авсан давж байсан. За ханга аваргын хувьд одоо энэ баяр наадмын ус үзүүр түрүүнд гарч ирээд орхон баярыг давж байсан. Тийм учраас бас зөвлөгөө өгсөн байх тийм ээ. Тэгэхэд бас орхон баяр хойшоо онсон шүү дээ. За энэ өдрөд 26 оны 4 сар таарч хөрлөд орхон баяр давсан юм байна. Саяас 4 сард эрхэм баяр аваргын нэрмэлт хөрөлдөнд таарч хөрлөж орхон баяр давж байсан юм биш үү тийм ээ. Энэ өдрөд тэр 2 тараад 2-нд нь орхон баяр авсан давцсан байгаа юм байна. Гэхдээ унсан хүн алдаан дээр ажиллана гэж юм айлаад байна тийм ээ. Хоёулаа 4 сард 2 удаа барилцсан. 26 оны алтан цомын төлөө хөрөлдөнд юм байна тий. Тийм 3 дугаар төрөгт 5 дугаар төрөгт таарч хөрлөд 3 дугаар байрын төлөө таарч хөрлөж орхон баяр. Эрхэм баяр аваргын нэрмжлэлтэй бас 7-гийн 5-нд. За яг ингэж золох хэвээр. Тий төрүүлж яг доогуур нь жоохон ивж ороод байна л да. Улсын зам Батүлцгийн хувьд. За зүүн талаар андар үлдэн зулгаа шуудаг нэрснээс барилдаж эхэллээ. 2022 оны улсын баяр наадмын 8-ын домд үлдэн ширээсэн. За толгой зөрүүллээ. Одоо нөгөө хадаага хийх гэдэг энэ. За тавиуллаа бүр. За толгойгоо доош хийсэн шүү бүр. Тохооны доороос Батүлцгийн зам харин тавьсан юм. За харин улам доош шигтгий 2 дэш төлөө. За Батүлцгийн зам толгойд халуултаа. Батүлцгийн зам толгойд. Яа сая бас хих хүч гаргалаа шүү сая тийм ээ. Яг байрлалаа эзэж аваад бүгсэн өдлөө. Тий. Жохон таазаараа жохон өдлөө болоод тавилаа. Тавгэр зам уу сая ингэж чатаагүй штэ. Чатаагүй. Тий. За золгооны вирсээс толгойг харуул. За сугцсан шүү дээ шигээ дээр. За энэ сугдаа ер нь хөвгүү дээ. Жигээ тавиуллаа. Дата явлаа да. Дата авирсан. Авираа ирэндээ яг энэ бэрцээ авах юм шүү хавирдаг шүү дээ. Яг аяа. За одоо хэдүүдээ ямар цолоод зүгд одоо хэдүүдээ харъя та тийм ээ. За багш руугаа аав руугаа гүйж байгаа. Шуудганы бэрцээ хамт тавиулаад тэр сугцсан бэрцээг олоод авахд тэгээд хавираа энэ зүү хавираа үнэхээр амар хавираа байсан. Аавны цагаан малгаатай байна. Тий. Эрхэм баяр аварга одоо сэлэг нутгаас одоо авраг содон дөрнө гэж хэлжсэн. Энэ авраг хүний бас аатай бэлэгдэл байна да тийм ээ. За энэ хүү сэлэг түмнээс Монгол улсын авраг содтой бүгдөрж байна. Давтан үзүүд энэ шуудганы үтсийн шууд тавиулаад энэ сөхөд алтан цаажиг гэж амар хавирж ирсэн ингэж зүүн талдаа ингэж хавирж ирсэн. Сөхөд зүүн талдаа тосгоод хавирсан. Ам хавирсан байна да. Цэврийн. Алтан цаажиг яг ингэж хавирж ирсэн. Монгол төрийн наадам ямар ч маргаангүй сайн хавирсан. Эхлээд өөрөө зөрүүлээд хавирсан юм байна шүү дээ. Эхлээд Батүлцгийн зам тэрэн дээр нь зөрүүлж харин орхон баяраас нь хавирсан. Тэгээ бүх цолтон төрөөгөө байсан даяа урагч төрж байгаа шиг байна. Тийм байна. Ингээд Монгол төрийн наадам анх удаага дөрүүлж байна. Ийхүү Сэлэнгийн Алдар спорт руу Атар трейд компани Апо хувьцат компани Монгол улсын Арслан баяр сайхны орхон баяр 15 төрүүллээ. За Арслан цолтой 15 төрүүлүүд Даян аврах цолыг хүртнэ гэсэн ийм дөрвөн журмыг одоо хэлсэн шүү дээ тийм ээ. Бүхий албаны төрөг магалж байгаа. За Монгол улсын Арслан цолны болдыг Овд аймгийн зэрэгсэн бариад Монгол улсын зам баяр хүүгийн Батүлцгийн став үзүүлж Монгол улсын Арслан цолны болдыг хангаж байна. Үнэхээр золгооны барилдаанаас өөрийгөө бүтэн бэлдсэн байна тийм ээ. Өргөн сэлэнгээ дуудаад. За төвцөнгөд хүрээлэнд одоо өргөн сэлэнгэд ишгэлэх байгаа.